За, ингээ манай ангийнханд харж байна. Ангийн эхчүүд ээ. За, ингээд Massachusetts Бостон хотын ингээд Boston Garden гэдэг ийм сайхан цэцэрлэгт ирсэн байна. Энд ч нэг таньдаг хүн гээл инээгээл баярлаа яваад байна. Тэр цэцэг мэцэг хараал тэр баярлаа. Үе, story их гээл. Аа, story их гээл яриад унах юм. За, story хиймээр байна гэнэ. За, нэг юм жанжны ийм хөшөөр эхэлж байна. Тэгээ ингээд цаашаа яваад сайхан цэцэгнүүд байгаа. За, тэр нэг алдарт Google дээрээс харж байхдаа л нэг юм алдарт хоёр хум байдаг юм байлээ. Цөөрөмдөө ингээд байшин барьчихсан яг цөөрмийнхөн голд. Одоо ингээд сайн ажиглавал энэ цаана энэ цөөрөм байгаа. Тун удахгүй одоо ийшээ ингээд яваад хамтдаа тэр хоёр хумыг харнаа. За, тэр ингээд завиар бас ингээд зугаалдаг гэж байгаа. Бидний аяллын зорилгын нэг хэсэг бол энэ хоёрыг үзэх байсан. Энэ хоёр хум бол энэ цөөрөмдөө маш алдартай. Одоо Массачусетс мужийн Бостонгийн ямар garden билээ? Public garden. За, Public Garden гэдэг юм цэцэрлэгт нэг юм хоёр хос хум байдаг юм аа. Ингээд цөөрмийнхөн голд ингээд тэнцээ ингээд гэр нь байгаа үүрээ засцсан. Үзэсгэлэнт хоёр. Хум ингээд ичээд шиг байна камераараа толгой молгойгоо хоёул доош тавьдаг. За, гараад ирсэн шүү. Hey! Яа. Энд хүрээд ирлээ, энд хүрээд. Оо, энд хүрээд ирсэн үү? Ингээд бид цаашласаар ингээд явсаар л байна, явсаар л байна, явсаар л байна. Тэгээд энэ манай хоёр хунгийн цөөрөмд энэ нөхдүүд ингээд маш бүдүүлгээр <laughs> завтайгаа явж байна гэдэг. За, бүдүүлэг биш, энэ ингээд завтайгаа гоё аялаж байна. За, би юм бичлэг хий гэсэн чи хажуугаар миний зургийг ав гэдэг юм. Тийм байхгүй. Би яваад дуусгаад. Аа? Аа, за. За, Public Garden-аас одоо ингээд цаашаа ингээд зам гарах гэж байна. За, энэ чинь бол энэ хүний хөшөөг ойлгохдоо бол 1822-оос 1909 оны үед одоо байсан одоо цогтой тэмцэгч нэг ийм хүн юм шиг байна. Эрх чөлөөний, энх тайвны төлөө одоо ингэж дуу хоолойгоо өргөж ирсэн одоо цогтой тэмцэгч ийм хүний хөшөөг ингээ босгосон юм байна. Зүгээр сонирхуулаад ингээд авчлаа. За, ингээд ямар ч байсан цэцэрлэгээс ингээд гараад ингээд зам хөндлөн гаръя. Цаашаа юу авах нь вэ? За, тэгээд энэ цэцэрлэгээс 2.6 майлын цаана бол дэлхийн алдарт одоо Харвардын их сургууль бас байдаг юм байна шүү. Амжвал очиод нэг аз авчий гэж бодож байна. За, ганцаараа суугаа явчих. За, ингээд New England явъя даа гэж худлаа яриад байгаа. Тэгээ боомт дээр ирсэн байна. Тэгээ cruiser явж юм байна гэд. Ингээ орж үзье. Италид явж гин гэж худлаа яриа яах вэ? Ерөнхийдөө бол Massachusetts мужийн одоо Бостон хотын нэгэн нарийн гудамжаар явж байна. Ингээд явхад бол тийм хөгшин Европт явж байгаа юм шиг тийм сэтгэгдэл төрж байна. За, яг одоо хаашаа явж байгаа вэ гэхээр одоо нөгөө нэг хуучны нэг сүм байдаг юм байна. Тэр сүмийг үзэх гээд явж байгаа юм аа. Барилга байгууламжийн хойд нэг иймэрхүү Салем гэдэг юм гудамжинд явж байна. За, тэгээд удахгүй бичлэгээ үргэлжлүүлнэ. Энэ охинтой л зэрэгцээ алхаад яваад. Оо, би үхчихлээ. Ийм зав ирээд үхчихлээ гэнэ. Энэ одоо Улаанбадар байхгүй. А, энэ чи юм уу? Залуу яваад байгаа. Одоо явж байгаа юм уу? Тийм. Зүүн болоо баруун тийш ирлээ. Одоо тэд нартай байлдах юм уу? Тийм. За, ингээ Ахмад Золжаргал өөрийн онгоцыг Буудаж ингэж бүтээгээд тэр дайнд явж байна. За, улаан юм байна. Буудаад. Тийм ч ойртож байгаа бод. Аа, за дахиад Мөрөглөө. Аа, нэ сурч байна, сурч байна, сурч байна. За, энэ усан онгоцыг энэ арай шумбагчийг ингэж авчирч ирсэн байна. Resistance is useless supplies. The victory is complete. Our casualties are 77. За, энэ бол Вашингтон DC-ийн алдарт харандаа бол биш. Массачусетс мужийн одоо Bunker Hill Monument гэдэг юм хөшөө дурсгалын юм сайхан цэцэрлэг байна. Нэлээд өндөр юм байна. За, төөрцөн шүү. Төөрцөн, төөрцөн, төөрцөн. За, энэ Boston, Massachusetts, Boston-ийн төвд байрлах Quincy Market. Хоолны газар, market, дэлгүүр юм байгаа байна. Тэгэхээр нэг асуудалтай юм юу юм бэ? Паркинг гэж чанга юм. Бараг нааш такси барьчих шиг. Ерөнхийдөө бол нэг өдөр машинаа энэ ч парк хийвэл 40 доллараар парклах жишээ юм биш шүү. За, орцсон дотогшоо оръё. Гоё юмнууд бид байх та. Харцгаая. Ice cream, cake, wine. Аа, тэр хүмүүс маань. Орсон чинь ингээд аа, орон орны ингээд тэргөө олонтой. За, ийшээ гараа моохон очих юм байна. Яа, энэ дээрээс энэ бууж ирээд байна. Аа? Энэс бууж ирээд байна. За, candies. Йой, тэр ёстой ярьж байна да. Аа? Тийм. Чи олон тал. За, хоолны зах дээр орсон. Pork, chicken. За, тэрүүгээр ингээд цэгцэгт нэрээ нэрээ юу идэх вэ? Nice. This will what country food? Clam chowder, New England clam chowder, homemade. Аа. Boston delicacy. Nice. Бантан шиг л юм. Тэгээ мах цагаан. Like a drink? Funny тоглоом шиг. За ингэ Quincy Market гэдэг моллоор нисээд явсан чинь ингэ гоё матрешка нар байна. Russian collection тийм байх аа. Энэ анзаараа Оросын тийм хөөрхөн модон куклтай яасан байх юм? Ээж байсан байх юм. Дараа хоёр баавгай пиво жишээ юм. Йоо нараа кафенууд. За орчин үеийн матрешка нар бол эвгүй болж тээ нараа. Iron Man, Winnie Pooh, Batman, Mickey Mouse. Nice. За бид ингээд Cambridge, Massachusetts мужийн алдарт Harvard их дээд сургуулийн нэгэн хэсэгт ингээд хүрээд ирсэн байна. Их том юм байна. Ер нь Harvard City гэхэд ер нь болох юм байна уу? Ингээд Harvard Museum, Harvard Bookstore, Harvard хороолол, Harvard маш их том хотхон байдаг юм байна. Тэгээд энэ бол урдаа засвартай байгаа үндсэн сургуулийн нэг хэсэг ингээд ирлээ. За ингээд Harvard их сургуулийн одоо эзэнт гүрэн дотор алхаад явж байна. Энэ одоо миний бодлоор оюутнуудын байр юм шиг байна. Ийшээ чигээрээ алхаад явхаар юу байна гэнэ? Харвардын их сургуулийн одоо номын санг үзэх гээд алхаад байгаа. За энэ оюутнуудын хоол моол иддэг буфе юм шиг байна. Ерөөсөө л өөрсдийн эзэнт гүрэн л юм дөө энэ бол. Бол байшин л харагдаад. Мэдэх юм алга. Номын сан нь бол энэ урдхан л байгаа юм шиг байгаа юм даа. За энэ бол Харвард их дээд сургуулийн номын сан гэж байгаа. Олон оюутан залуусын хүсэл мөрөөдөл байсан юм сайхан номын сан байна. За ер нь том эзэнт гүрэн байдаг юм байна. Fast and Furious. Жоохон дээр үе гэж байна. Хаана яваад байна? Жоохон зам жоохон харахгүй. За байгаль их өнөөдөр сайхан байна. Хууртай.